Монголд очиж тоосгоны үйлдвэрт ажиллана. Ядаад авах юу ах вэ? Би авраад л уяаг нь тайлаад буулгачих. Байж бай. Яарвал даарна гэж үгүй. Боомлж өгсөн хүний биед хамаагүй эхэлж хурж болохгүй. Би нэг арга удъя. Хөө чи цаашаа харж хад юу хийгээд байгаа юм бэ? Хаа новш. Та нар юу л хийх гээд байна та? Ухаан санаа нь хэвийн биш болсон хүүхдийг элдв янз болгочихгүй байгаа та. За, эрдхэн цогцнуудан аваад явж үз. Цаасан дээр бичигдээгүй хуулиар боож өгсөн хүний цогц нь газар олгодгүй юм. Талбайн голд байдаг гэрэлтүүлгийн цамхгийг санаж гин үү? Тэндээс өөрийгөө боомлчихсан юм. Льюис Хябо гэдэг байсан уу? Аа, танаа их нарыг тосгоныхан өчигдөр оршуулсан. Тэр орныг чинь гаднаас нь модоор хадаж төгжсөн шүү. А, харин би хилээд байхад та энэ хоёр чинь зүгээр хорвоогийн жамаар явчихсан бол хамаа алга. Үх үхтэй хамгийн адгийн үхлээр үхдэг. Пи, заяагүй юмнууд. Эм бүгд бүтэн хувилбараар орлоо.